Сайн бацхан өрхөн үзэгчдээ та бүхэндээ энэ сах өдрийн мэндийг хүргэж байна. Ухаар хүн нэвтрүүлгийн шинэхэн дугаар Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлэн хийдээс хүрж байна. Тэгэхээр өнөөдрийн манай хүндтэй зочноор Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлэн хийдийн буддийн гүн ухааны Дашчаан бэл тацангийн шун лайв гавж ган төмөр багш маань хүрэлцээ ирлээ. Тэгэхээр та сайхан аваржиж байна уу? Сайхан сайхан аварж байна. За ухаар хүн нэвтрүүлэг маань бурхны шашныг сургаал ядыг одоо ингэдэг багш нарыгаа урин залан дуудаад бас энгийн хэл найруулгаар олон хүмүүс түгээгээд бас жил гарах хугацаа өнгөрөөлөө. Тэгэхээр энэ удаад таныг одоо бидний урилгыг хүлээн авсанд маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд ухаархуй нэвтрүүлгээр дамжуулан бурхны шашныг таниулан сурталчлах, за тэгээд мөн түншлэн юуг ухаарж ийж хүмүүс зөв сайхан амьдрдаг юм бэ гэсэн талаар ярьдаг байгаа. Тэгэхээр таны эхний асуулт бол бидний яг одоо энэ сууж байгаа Дашчаан бэл татсан 280 жилийнхаа ойтой залгаж байгаа тий. Тэгэхээр энхүү энэ их үүх түүх хоригдлогцсон энэ газрын үүх түүхээс ярьж эхлэхгүй юу гэж хурж байна. Аа тий. Тэгэхээр манай энэ одоо датсан болвол буддийн гүн ухааны одоо Дашчаан бэл татсан гэж. Одоо их хүрээний одоо буддийн гүн ухааны ууган татсан байгаа юм. Их хүрээн дээр бол буддийн гүн ухааны сүлдө 3 датсан байгуулагдсан. Даа Дашчаан бэл татсан гонгаа чойлон даа хойд датсан буюу одоо эдгаа чойлон татсан гэж. Тэр хамгийн анх эхлээд манай Дашчаан бэл татсан бол 2-р богд богдын одоо үед 2-р богдын 6 настай байхад нь 2-р богдын янзан Манчар отогт хоёр одоо нийлж 1736 онд бол Өвөр Монголын Долоонуур гэдэг газар анх байгуулсан юм. За тэгээд тэндээс нь хашаа одоо нүүдэлж явж байгаад 1756 онд бол энэ их хүрээнд одоо ирж суурьсан юм одоо татсан юм байнамаа. Тэгээд энэ хүү одоо Дашчаан бэл татсан энэ одоо их хүрээнд байгуулагдсанаар одоо Монголын энэ бурхан шашны хөгжилт бол маш их одоо чухал хувийн нэмэр одоо гарч ирсэн. Да сүүлд нь одоо монголчууд хоорондоо одоо энэ буддийн гүн ухааны энэ одоо буддийн шашны дор одоо эвсэн одоо нэгдэх энд ч гэсэн Монголын одоо энэ бурханы шашинд бол буддийн энэ Дашчаан бэл татсан бол маш их одоо үр гүйцэтгсэн гэсэн одоо ийм одоо дүүх байдгийг. Тэгэхээр ер нь бол яг юу юм те ингээд хамгийн анх одоо Монгол оронд энэ буддийн гүн ухааны сургууль ер нь датсан гэдэг маань сургууль гэсэн үг. Тэгээ даа гэдэг нь бол лам нарыг хэлж байгаа. Цан гэдэг нь үүр, лам нарын үүр буюу одоо сургууль гэсэн үг л дээ. Тэгээд энэ одоо буддийн гүн ухааны сургууль маань бол хаанаас одоо үүсэлтэй юм бэ гэхдээ зэрэг энтхийн одоо аль нэрийн хийдээс үүсэлтэй. Аа бурхан багш одоо номынхаа үрдийг эргүүлээд бурхан багш одоо нирван дэрийг үзүүлсээс хойш 100 гаруй жилийн дараа бол их хөлөгний одоо 500 бандитаг ууланд одоо бяцлал хийгээ сууж байсан 500 бандитаг одоо цуглуулж ирээд тэгээд энтхийн одоо нэг хаан хаан аль нэрийн хийдэг байгуулсан юм блээ. Ба бурхан багшийн одоо хоёр том шав шари уу монголч уу хоёр байдаг шүү дээ тийм ээ. Тэрний одоо шари уугийн одоо төрсэн газар тэр аль нэрийн одоо хийдэг гэдэг маань одоо шари уугийн төрсэн газар тэгээд тэр одоо Алендраа гэдэг одоо нэртэй тийм одоо нэгсэн доо одоо дэлхийн одоо анхны том сургуулийг байгуулж байсан. Тэгээд тэнд бол одоо 500 тэр одоо бандитаа нар багшилж байсан олон мянган одоо оюутантай байсан гэж. Одоогоор тэр налендрын хийдийн төрийг одоо очиад үзэх юм бол асар том хэмжээний төр байгаа. Гэхдээ тэрийг бол тухайн тэр тайлбарлаж байгаа усууд нь бол налендрын хийдийн бас 10% ил байгаа нь нэл гэж. Энэс цаашаагаа тэгээд 90% нь бол газар дор одоо байж байгаа юм аа. Тэгээд тэр бүгдийг ингээд байгаад ирэх юм бол маш том одоо объект, маш том одоо юм цогцлбор бол одоо гарч ирнэ гэж ингэж үзэж байгаа. Тэгээ налендрын хийдийн одоо тэр сургалт нь бол буддийн гүн ухаан дээр одоо голсон. Тэгээ дээрэс нь одоо энтхийн одоо эртний тэр их ба гарын ухаан гэдгийг бол судалж байсан тийм. За тэгээд энэ одоо сургалтын одоо байдал бол төвдөд дууламжлагдсан. Яагаад гэвэл төвдүүд цаашаа одоо энтхтэй ладакар дамжаад энтхтэй хил залгадаг. Тэгээ налендрын хийд маань өөрөө хойд энтхт байрладаг. Газар нутгийн хөвдөч гэсэн маш одоо ойрхон юм байсан учраас бол төвдийн эрдэмтэн лам нар тэнд очиж суралцсаж яг тэндхийн одоо сургалтанд нөөснөө яг одоо биеэрээ тэрийг одоо үзээд мэдрээд тэгээд эргээд одоо төвд орондоо ирж тэр сургуулийг байгуулж байсан. Тэгээд ер нь бол төвдөө ч гэсэн бурхан шашнаа одоо анх авахтаа энтхийн алендрийн бандитаг одоо зарж ирж анх одоо шашныг байгуулсан. Хамгийн анх төвдөд одоо шашин дэлгэрүүлсэн тэр одоо том хүн нь бол ханчин бодсод ба шандер агчтай гэж үгтэй. За тэр хүн бол алендрийн хийдийн одоо хамгийн нэгэн том бандитаа байсан тийм үе юм лээ. Тэгээ тэр хүн одоо төвд шашин дэлгэрүүлж байсан. Тэгээ сүүлд нь бол олон нэдэд олон энтхийн бандитаа нар энтхийг хач гэдэг. Хач гэдэг нь бол одоо хойдлын одоо Кашмир, одоогоор бол Афганистан, Пакистан энтрийн одоо тэр газар нутгийг хэлнэ л дээ. Тэдгээр чинь хуучин бол бүгдээрээ мурхан шашинтай байсан. Маш их одоо мурхан шашин дэлгэрсэн байсан тийм газар. Тэгээ тэдгэрийн одоо бандитаа бол хачийн бандитаа нар гэж ярьдаг.
Тэгээд одоо жагрын болон одоо энэ тэр хачин одоо бандтанаар төвдөд өөрсдөө биеэрээ олон морилж байсан. Хамгийн сүүлийнх нь бол жоожи балтан гэдэг шиг гэж одоо одоо Бангладешд одоо төрж байсан. Тэгээд налин дэрийн хийдд сууж байсан. Сүүлд нь налин дэрийн хийдд сургалт жоохон одоо дөрөйтөө бири гамаал ашлаа гэдэг газар бол одоо сургалтын төв шилжсэн гэдэг юм лээ. Тэндхийн одоо хам бас сууж байсан. Тэгээд жоожи одоо балтан гэдэг шиг юу жоож одоо дивэн гараа ширээ санаа гэж интэхнэр нь тийм нэртэй л дээ. Тэр хүн бол маш алдартай. Тийм хүн байна. Тэгээд тэр хүн тэдгээр усууд нь тэр бол биеэрээ одоо энэ төвдөд ирж энэ сургуулиудын бас одоо байгуулж байсан тийм. Тэгээд манайд бол бурхан шашин бол ерөнхийдөө бол 3 удаа дээр ирсэн. Анх бүр одоо хүнийгүй үед бол манайх бол бурхан шашинтай байсан. Тийм ягаад гэвэл хөөхтэй зэрэг тэр үед интэхийн одоо хамгийн түүхэнд их хамгийн том хаан бол Ашак хаан байдаг. Ашак хаан бол өөрөө сүүлдээ бурхан шашинд орсон. Бурхан шашиг маш ихэд дэлгэрүүлсэн. Тэгээд тэр үед бол энтхэг бол маш том одоо хүчрхэг улс болж тэгээд хаан нь бол одоо Ашак хаан гэж гайхамшигтай одоо хүчрхэг хаан байгаад тэр хааны нөлөөгөөр бол тухайн үед одоо байсан том том хил залгаа том том улсууд бүгд тэрэ одоо бурхан шашинтай болж байсан гэж. Тэгээд тэр үед бол хойгуураан одоо тэр хойд энтхэг одоо Афганистан тэр бол бараг л энтхийн одоо нэг харьяа байсан юм шиг. Тэгээд тэргээр дамжаад дундад даазаар дамжаад бол хүнүүгийн одоо үед бол монголчууд бурхан шашинтай байсан. Тэгээд цаашаагаан одоо төрөг уйгарын одоо үед тэр нь боломжилж байсан гэдэг нь бол түүхэнд бас тодорхой байдаг. За тэгээд хоёр дахь дэлгэрэлт нь бол одоо Чингис хааны өөрийнх нь одоо гэрээслэлээр бол өгөөтэй хаан одоо анх төвдийн одоо сал гүнтэнгээ ламарыг салж ирж байсан. Тэгээд сүүлд нь бол Гүйг хаан Годон хаан бол сайж байдаг гунгаа чансаг залаад. Тэгээд сүүлд нь одоо Мөнх хаан бол Гармаава багшийг залж байсан. Хувлын хаан бол тэр одоо сайж байдаг гунгаа чансангийн одоо ач Догон Павл одоо чансаг бол одоо залж. Тэгээд одоо Павл хаан гэж одоо Монголын түүхэн дөрүлжин үсэг гэдэг зохиогоод асар их одоо хувийн нэмэртэй тийм юм. Тэгээ эдгэрийн үед бол бурхан шашин дэлгэрч байсан боловч яг хөөхтэй тэр ийм одоо лам нарын сургуул бол яг тэр одоо найтан дэрийн хийдийн одоо уламжлалыг авсан ийм бодгийн гүн ухааны яг төрөлдсөн сургуул бол яг тодорхойлт нэг сайн дэлгэрч чадаагүй байсан юм шиг байна. Тэгээ сүүлд нь бол 3 дугаар одоо далай ламын үе шүү дээ тийм ээ төмдийн одоо алтан хаан халахын одоо автай сан хоёр бол 3 дугаар далай ламын одоо залж ирсэн. Тэгээ далай лам гэдэг цолыг бол монголчууд одоо анх өргөж ирсэн. Тэгээ тэндээс эхлээд бол монгол оронд одоо ийм шарын шашин буюу гэлгийн шашин дэлгэрсэн. За эндээс нь бол яг тэр одоо гэлгийн шашин бол хамгийн гол нь сургалтаа маш их голдог. Ийм одоо урсгал байж байгаа. Тэгээд энэ урсгал дэлгэрснээр бол Монгол оронд одоо энэ бодгийн гүн ухааны тасангууд байгуулагдсан. Нэг талаасаа нөгөө талаас нь монголчууд өөрснөө очиж суралцсан. Одоо ламын гэгээ одоо заяын гэгээний одоо анх тухаар дүр заяа бандад тусан бэрнэлээ. Тэгээд ойрдын одоо заяа бандад нам хааж амц. Тэгээд одоо өөр Монголын нээж тоон итер гэдэг бол одоо өөрснөө одоо төвдийн тэр сара гандан барайвн ташлан бидэрт бол маш олон жил одоо суралцж. Тэдгээр дацсангуудын одоо яаж сургалт мөрөлтөө явуулдаг бүх юм нь бол өвлж авч. Тэгээд ирээд бол өөр өөрсөйг нутагт бол өөрөө цаг дацсан байгуулсан тийм юм. Миний санснаар бол яг одоо бидний суучаа тарчсан бол татсан Монголын анхны сургуул гэж байгаа тий. Сургуул гэж би. Тэгээд түрүү би яг ярьж байгаа жоохон хадвар явьчлаа л да. Тэрний үгээр яг Монголд яг халахад бол хамгийн анхны одоо чойр байгуулагдсан Цэцэн хааны чойр юм. Цэцэн хааны гүнд гаруулсан гэж одоо хэлдэг. Тэгээд тэнд яагаад анхны одоо тэр чойр дацсан байгуулагдсан юм бэ гэхдээ зэрэг ойрд халахын одоо байлдааны үед бол халахууд нэг удаа ойрд руу одоо тогтлоод тэгээд ойрдоос нэлээд их хүмүүс олцож ирсэн гэж байна. Тэгээд тэрэн дунд бол нэг одоо тийм өвн ламыг одоо олцож ирсэн байдаг. Тэгээд тэр ламнууд явсаар байгаа тэр Цэцэн хааны нутагт бол нэг ноёнид бол одоо засцаар очисон. Тэгээд тэр одоо нэг одоо баян айлд зарцаар очисан байна. Тэгээ тэр баян хүн бол нутгийнхаа одоо хошуу ноёнтой очиж хаяа шатар тоглоддаг. Тэгээ хошуу ноёноо ерөөс хождггүй ажилтай. Тэгээд хошуу ноён нь ер нь одоо энэ хошуун дээр намайг одоо шатараар хожиж хүн байна уу гэж нүгтээ асуусан байна. Тэгэхээр бол манайд бол ингээд өөлдөөс ирсэн нэг тийм одоо юу их одоо тийм ухаантай нэг өвгөн байгаа. Одоо шатар мэддэггүйг нь бол мэдхгүй. Тэгэхдээ ер нь бол харахад бол их ухаантай хүн байдгийг гэж. Тэгээд тэр хүний ацраад нь уулзуулаач гэх. Тэгээд ацраад уулзуулаад та шатар мэдхгүй гэсэн чинь мэдхгүй гэсэн. Тэгэхдээ нүүдлийн заагаад өгвөл одоо болохоо гэсэн чинь заагаад өгвөл одоо би нэг нүг үзье гэсэн. Тэгээд нүүж үзээ. Тэгээд эхлээд тэр ноёнтэй бол нэчээд хоёр дахь удаад нь тоглоод тэр ноёныг бол хатсан байдаг. Тэгээд их ухаантай хүн байна гэж бидээ та одоо яагаад ийм одоо ухаантай хүн бай гэсэн чинь би бодгийн гүн ухааны одоо чойрын номыг үзсэн. Тэгээд чойрын ном бол хүний ухааныг тэлдэг ном байна гэж тэгсэн. Тэгээд тэгвэл та энэ одоо номоо бол манай одоо хүүхдүүд зааж өгч чадах уу гэсэн чинь чадна. Тэгээд анх одоо тэр чойрын тацсан бол байгуулж өгсөн гэж. Тэгтээ тэрнээс бол нэг их бодлого нэг хоёрхан жилийн дараа бол энэ ташаам тацсан байгуулагдсан гэдэг. Тэгээд сүүлд нь бол энэ одоо хүрээнд ирээд
Тэгээд ачаа мод татсан бол ганцхан одоо халах төдийгүй одоо бүрээдүүд их иржсэн байна. Торгуудууд иржсэн байна. Ойр одоо нэг одоо дөрвөлд өөлд тэгэл ерөөсөө өвөр Монгол сүүлдээ төвдүүд хүртэл одоо ирж энэ ачаа мод татсан дэр нонгоцж байсан. Одоо яа харахгүй одоо Монгол бурхан шашны бол сүүлдээ яг Монгол туурхтны бурхан шашны одоо төв болж байсан. Тим одоо газар таа. Сургалтын системийг асахгүй өнгөрч болохгүй юм байна л та. Та бол маш сайхан үүх төгөөг ярьж байна. Аа гэхдээ яриад ухаа судлах юм бол бүр одоо хэдэн өдөр яриад дуусчихгүй ийм сайхан түүх байгаа ах л та. 280 жил гэдэг бол маш урт хугацаа. Тэгэхээр яг одоо ямар сургалтын системийг баримтлан одоо өдгийг хүртэл байсан бэ? За ер нь Монгол сургалтын систем гэж би юу? Монгол уламжлал гэж би юу? Аа эсвэл төвдөөс авчирсан нөгөө сургалтаараа төвд уламжлалыг дагаад л бид бүхэн яваад байна уу? Бурхны шишин маань. Тэгэхдээ зэрэг бол энэ ерөнхийдөө уламжлалаан бол одоо төвдийн тэр гомн датсан гэдгийг бол уламжилж авсан. А тэгтээ тэн дээр бол Монголын одоо онцлог бол байдаг. Тэгээ Монгол одоо лам нарын ялангуяа ном одоо ер нь буддийн гүн ухааны энэ чойрын ном гэдэг бол судлах арга барилны юм хэлэн да маргаан мэтэлцээний шумаар явж байдаг. Тэгээ ер нь бол буддийн гүн ухааны одоо судлах тухайныг бол 5 бот болгосон юм. За энэ бол юу гэхээр хамгийн ихнийх нь одоо шалгадах ухаан гэж байгаа. Шалгадах ухаан гэдэг нь бол яаж одоо маргаж мэтэлцэх үү тэр арга барилыг одоо үзээд тэгээ тэрэн дээрээсээ ер нь бол одоо бүх юмс үзэгдлийг ерөнхийд нь одоо мөнх ус гэж хоёр хуваагаад тэгээд мөнх ус зүйлэн бол дүрс одооныхоор бол нэгэн дэ одоо матер нөгөө талд нь бол ухамсар гэж ингэж одоо хоёр хуваагаад тэгээд тэдгээрийнгээ бүгдээр ингэ надад наривчлан ангилж ингэж одоо үзээд тэр хоорондох одоо зүйлүүдийг бол дандаа хооронд нь одоо маргаан мэтэлцээний шугамар ингэж одоо нягтлан шинжилж ингэж үздэг. За тэгээд тэн дээрээ одоо маргаан мэтгэлцээ хийх тийм аргачлал байдгийг. Тэгээд энэ үлбэр одоо энтхээс одоо уламжилж ирсэн тийм одоо аргачлал та. Тэгээд тэр нь бол юу хөхтэй зэрэг бол хоёр хүн одоо хоорондоо маргахтаа зүгээр нэг тийм юм гээд ингээд байвал одоо нэг одоо магадгүй одоо ямарч үрдөнгөө хий хоосон маргаан болж ийж мэдэх. А тийм учраас хариулддаг усууд нь тодорхой нэгэн одоо хариулттай. А асуулт асууж байгаа тэр одоо ном хайж байгаа гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Ном хайж байгаа хүн нь бол тэр өөрийнхөө одоо тэр ном хаях гэж байгаа тэр сэтвэн бол тодорхой нэг хэлбэрт оруулаад ингээд тайдаг. Багслаа явах гэж ярьдаг тийм ээ. Тэгээ тэг нөгөө хүн нь бол тодорхой нэгэн одоо цөөхөн хариултаа ингээд яваад байдаг. А зөвхөн тайлбарлах юм энэ дээр амар жоохон тайлбар өгөөд ингээд явж байдаг. Тэгээ тэр нь бол маш одоо үр дүнд одоо хүрдэг. Ийм одоо аргачлалтай. Яг тэр аргачлалын дагуу бол ингээд одоо явж исэн. Тэгтээ яг хуу ерөнхийдөө бол энэ буддийн гүн ухааныг монголоор хэлэлцдэг. Ийм одоо зарчмыг бол төвдөд биш өвөр Монголд бол мэрсэр гарч исэн. А зүгээр манай одоо ойрд халахад бол монголоор хэлцдэг боломжтой бол нэг байгаагүй голцоо төвдөр одоо хэлцэж байсан. Тэгээд энэ нь бол яагаад тэгж байсан бэ гэхдээ зэрэг бол тухайн үед одоо энэ буддийн гүн ухаан ялангуяа энэ одоо чойрын одоо ном бол төвд оромд одоо маш их дэлгэрсэн юм одоо байсан. А тиймээс төвдийн одоо мэрэгдүүдтэй бол чөлөөтэй нэвтэрч номоо одоо хайлцахын тулд бол энийг нь төвд хэл дээр нь одоо явуулж байсан тийм байх. Тэгээд тэр ч одоо улмаас бол сүүлдэн төвдийн одоо эрдэмтэн дандаа Монгол төрх Монголын одоо том эрдэмтэд төвдөд очих энэ төрт бол хоорондоо чөлөөтэй одоо маргаан мэтгэлцээ явуулж монголчууд энэ одоо бодгийн гүн ухааныхаа номыг бол төвд хэл дээр одоо олно маш олон ном төрөвсөн байдаг. Тэгээ тэр төрөвсөн номнууд нь төвд хэл дээр байгаа учраас бас Монголдоо төдийг төвдөд одоо их алдарш ингэж одоо гарч ирсэн тийм байдаг. Тэгээ ерөнхийдөө таван одоо хамгийн ихнийх нь ийм одоо шалгах ухаан буюу мотлох ухааны одоо хэсэг байдаг. Тэгээ тэрийг бол манай датсан бол 4 жил үздэг. Тэгээ тэрийг 4 жил үзээд тэгээ дараа нь бол одоо бэлэг баримт буюу бэлгийн чандд хүрэх үе гэж. За энэ бол дан ер нь бол голчтон гэгэрлийн төлөө. Тэгээ ялангуяа энэ дотор бол одоо яавал сайхан сэтгэл үүсэхгүй. Одоо хүний одоо тотоо сэтгэлд байж байгаа энэ одоо нисванас хүсэл шунд уур хилэн энэ муу муухай юмнуудыг бол яаж одоо даах вэ? Аа эдгэрийн одоо гим уршиг нь юу гэдгийг, тэдгэрийг дардаг өрөмдгийг юу гэдгийг, ямар ямар бяцлалыг яаж хийдгийг одоо бүх юмыг бол маш наривчлан үздэг. Энэ бол хамгийн олон чи 5 жил үздэг. Зарим датсангууд бол 7 жил, зарим нь бол 8 9 жил ч үздэж байгаа. Тэгээ манай одоо датчин бол датсан бол 5 жил үздэг. Тэгээ дараа нь бол 3 дугаарт нь төв үзлэг гэж байгаа. Төв үзэл нь бол цэвэр одоо хоосон чанарын одоо онлолтой тий хоосон чанар голчлон гэхдээ бол бусад олон юмуд бий. Гэхдээ бол хамгийн гол юм нь юу гэхдээ зэрэг бол одоо жинхэнэ одоо тэр хамгийн дээд төв үзлийг хоосон чанарыг бол наривчлан одоо судалдаг тий. Тэгээ дараагийн одоо 4-дүгээрх нь бол авидрама буюу одоо цоод гэж тэрийг бас 2 жил үздэг. За тэр нь одоо юу гэхтэй зэрэг бол ер нь бол ертөнцийг үзэх үзэл. Дөрвөн үнний одоо номлол дотор бол багтаасан. Ертөнцийн болон одоо ертөнциос хэрхэн яаж одоо гэгэрэх тэр гэгэрэл тийм ээ энэ орчлон хоёрыг бол
нарийн одоо гадгаар судалсан. Тийм одоо том байдгийн. За тэгээд дараагийн 5 дахь тэрийг бол 2 жил үзье. Түүний дараа бол Венай буюу одоо Дүлва гэдэг номыг бол 2 жил үздэг. А тэр нь бол одоо лам хуурм хүний одоо явах суух явдал мөрийг бол наривчлан одоо гаргасан. А тэгээд бол энэ одоо хоол ундаа хэрхэн яаж идэх вэ? Биеийн эрүүл мэндэд хэрхэн яаж одоо анхаарах вэ? Тэгэл одоо хутсан яаж өмсөхөөс ахгуулаад одоо бүхэл тэр одоо амьдрахтыг цааг зарчим. А тэгээд бурхан багшийн одоо тэр хууль цаад тэр юмуд бол бүгд тэнд дотор одоо орсон байдаг. Ийм маягаар бол ингээд явдаг юм аа. Тэгэд энэ нь бол яг хөө ерөнхийдөө бол эртний одоо энтхээс одоо уламжлалтай. Дандаа одоо яг үндсэн тэр одоо судлах тоон нь бол жагрын буюу энтхийн одоо бандитаа нарын ном. Тэгээд энтхийн бандитаа нар дотроос бол замба твийн одоо 6 чимэг 2 дээд гэж алдарсан одоо 8 гайхамшигтай лам байдаг л та. Нагаржуна богдоос ахгуулаад. Тэгээд тэдгээр одоо дээд лам нарын төрвсөн ном судруудыг яг үндсэн одоо судлах тоон болгоод тэгээ тэрийг судлахтаа бол төвд лам нарын одоо тайлбар бүр одоо наашлуулах юм бол Монголынхон одоо дээдс мэрэгдийн одоо тайлбартай бол энэ шиг тулгаж үзэж нэгтэлж юм судалдаг. Тэгээ маш олон одоо ном үзэх маш их юм одоо судлах тийм одоо шаардлага гардаг юм үзэлтэй. Тэгээд энэ 5 ботон одоо дуусгах юм бол араас нь гавжийн дамжаа одоо барих. Гавд цодыг одоо хамгаалах тийм одоо эрх нь гарч ирдэг. Тийм л тийм байна. Миний асуултууд асуухаас өмнө таны ярианаас гараад байна л та. Юу яа гэхээр би тагсал гэдэг талаар танаас асууя даа гэж бодож зорж ирсэн. Цагаан сарын өмнөх нь яг энэ тацсан лам нар заг дэцгийнтнүүд багш нар цуглараад яг тагсал хайж яах би таарж энчээ сууж бас үдсэжсэн. Ойлгомжгүй төвтгөл ойлгохгүй болохоор юу ч ойлгохгүй. Гэхдээ ойлгомжгүй байгаа хэдий их тийм хүний анхаарлыг татдаг, сонирхлыг татдаг. За тэгэл нөгөө жилдээ нэг болдог хүрээ цам дээр хүртэл ингээл лам нар тагсал хайж идэг тий. Энийг ингээд зүсгтэн олон хараад авиг сонирхлын төрдөг хэдий ч хэлийг ойлгохгүй юм да гэд оо ингээд орхидаг тий. Тэгээ ер нь бол энэ дээр би юу асуух гээд байна гэхээр одоо уншаад байгаа бид бүхэн одоо дөнгөсөө цагаан сарын заслууд одоо бишгүй уншигдлаа тий. Тэг уншаад байгаа номныхоо нэг үсэг үеч мэдхгүй болохоор нөгөө бид нэр ойлгохгүй ингээл гараа ингэж сайхан цалбарт суугаал гараа яваад өгдөг тий. Яг юу гэж уншаад байгаа яг одоо энэ номд нь ямар ямар үг хэллэг гараад байгаа гэдгийг нь ойлгодог байхгүй юу. Тэгэхээр ер нь сүсгтө олны зүгээс загсал хайж яах ч юм уу магадгүй за ингэж ном уншуулж яхад та ер нь бас нэг ойлгох юуг нэг ойлгочих юмсан гэд нэг хүсэж байгаа одоо нэг ойлгохыг хүсэж байгаа зүйлүүд байгаа байхгүй тий. Тэрийг лам нар маань тайлбарлаж төдийлөн их өгөхгүй байгаа юм шиг санагддгийг. Тэр ер нь нэг лам болон одоо будингийн ухааны 5 одоо дүнсээ зүгээр би тагслалын жишээ болгож ярьж байгаа л та тий. Будингийн ухааны 5 энэ номыг үзээд за сүсгтэн олон бидэнд бол яаж ойлгомжтой байх вэ? Тий, тэгээд бол яг хуу ер нь бол бид нар одоо бурхны шашнаа бол тайлбарлахыг бол маш хичээж байгаа л да. Тийм ээ ганц төгчлэг хийх дээр бол одоо залуу буддист гэдэг нэртэй сургалт одоо явуулж байна тийм ээ. Тэргээрэн бол буддийн шашныхаа одоо утга учирыг ямар ч одоо насны одоо ангил харагдахгүйгээр одоо ирсэн бүх хүмүүст бол одоо зааж тайлбарлаж өгч байгаа. Тэгээд одоо бас сүүлийн үед ингээд судлаад үзэхэд бол маш олон ном бол монгол хэл дээр одоо хөрвүүлэгдэн одоо гарсан байна. Хэрвээ хүсэх юм бол ер нь бол бас уншаад бол зарим усуудч бас нэлээд одоо зөвхөн хэмжээний ойлголт автсан тийм энгийн усуудч бас байна. За хурж ирээд ингээд ярилцсад энэ төр бол бас нэлээд сайхан одоо ойлголт автсан. Ялангуяа одоо далай багшийн одоо айлдвараар бол чадар өрн бүчи одоо 2005 оноос хойш байна одоо. Тэгээ Монгол оронд бол жил болгон ирж одоо ном сүмжээг одоо айлддаг. Мөн түүний зэрэгцээ бол заримдаа одоо том одоо лам нар ирж одоо ном тавьж байна. За тэдгэрийн тэр номууд бол бүгд сайхан одоо орчуулгатай явж байгаа. За тэдгэрийн номон дээр одоо ингээд зарим усууд суусаар угаад тэгээд энэ янз бүрийн одоо сургалтанд хамрагдсаар угаад бас нэлээд сайн одоо болцсон. Бас гайгүй одоо ингээд сайхан ямар ч одоо ном сүнчээг ингээд сайхан ойлгоод барь хүлээж цах хэмжээнд өөрийнхөө хэмжээнд хүлээгээд авах гэсэн чадвартай болсон усууд энэ төрөл их байна л да. Сая энэ тэгт одоо тэр бурхан багшийн гэгэрсэн бодгоё гэдэг газар бол далай багш 34 дахь удаагийн Калчакрын одоо номыг бол тавилаа тийм ээ. А тэнд бол 2000 гаруй одоо Монголоос хүмүүс очиж суулсан. Тэдгээр усууд нь тэрийн баримтаа нэгээд ууцаад ингээд яаж ахд бол зарим хүмүүс нь бас тэр номынхаа талаар асууж хэлээ л дээ. Бас нэгэн зөв зүйтэй яг л одоо ингэж л асуух нь зөвдөө гэсэн юмуд тэрийг бол манай сүсгтэн олноо тавьж байгаа. Тийм л. Тэгээ яг ерөнхийдөө яг янз бүрийн тэр одоо бодын шашна хүмүүст хүргэх арга барилын тал дээр бол бид нар бас
ажиллах хэрэгтэй байгаа хэл та. Түүнээс төдийлөн одоо ялангуяа залуу хүмүүс өнтөр бол одоо ном сонингуу дэлгэрэнгүй сайн одоо ягт сайн одоо уншихгүй болцсон тийм байж байна шүү дээ тийм ээ. Тийм учраас тэдэнд тааруулсан. Тэгээ нэг талаар нөгөө талаар бол бас нэг системтэй тийм одоо сургалтын материалуудыг бас үсгэн бол түрэх хэрэгтэй байгаа. Ягаад хөөхтэй нэр өнөөдөр далай багшч бай, гандан тэваач бай. Ер нь одоо дээдс багш нар маань бол юу гэж хэлээд байна хөөхтэй зэрэг. Хуучин одоо дундад цооны үед бол удын шашин сургалт гэдэг нь зөвхөн данга зүхрийн хэдэд байгаад байсан. Тийм ээ энгийн одоо олон бол ястаа таны хэлдгээр бол хүрээнд ирээд мөргөө залбираас үсгэлээд тэртээ тэргүй тэр үед бол олон гайхамшигтай дан нар хуургууд гараад бүх юм бол одоо ойлгомжтой бодлын шашин бол ямар ч одоо өрсөлдөгчгүй юм одоо байж исэн байл. Тэгвэл зэрэг тэр үед бол ерөөсөө энэ шашнаал одоо шүтгэхээс биш өөр юмыг одоо шүтэх одоо шүтгэсэн ч шүтгэхэргүй тийм одоо болцсон байсан юм. Тэгвэл яг хуу ерөнхийдөө тэр үеийн усуд бас бодлын шашин огт мэдлэггүй байсан юм уу бол бас тийм биш байдгийг. Одоо манай эмээ бол одоо 1914 онд төрсөн хүн байсан л та. Тэгээд бид намайг одоо баг байхад бол тийм багш одоо хуйлгааны багш ирээд амьрмийн одоо гачаа айлда тэгж ярьж байсан гэдэргээд одоо их бас ярьдаг байсан. Тэгээд сүулт нь би лам болоод ингээд амьрмийн метр одоо сонсож байхад бол яа харахгүй тэр үеийн одоо бас сони сони яг номын юмнуудыг ярьж байсан байдаг. Тэгвэл зэрэг бол энгийн олон доон бурхны шашныхаа талаар бол яаж хүргэж байсан бэ гэдэг зэрэг жил болгон одоо тухайн одоо нутаг оронд бол нэг том дээдс лам нар очиад амьрмийн одоо гачаа гэдэг юм уу тийм бүтэн одоо 10 хэд хоногийн 20 хоногийн бүтэн сарын өдр одоо ном айлддаг гэж. Тэрэнд нь одоо хүмүүс ингэ суугаа. Тэгээд тэндээс бол мэдлэгээ одоо олж авдаг тийм байсан байх л та. Тэгээд ихтэй одоо бол тэр одоо мэдлэгийг бол заавал бүх хүнд одоо ойлгомжтойгоор хүрэх хэрэгтэй тийм мэдээллийг бол заавал хүрэх хэрэгтэй гэж ингэж одоо талаа өгшинтер бол даа ялангуяа юм бодгийг захиад байна. Тийм учраас миний одоо бодол бол юу гэдэг хөхтэй зэрэг бол ингээд нэг тийм системтэй хүмүүс одоо ойлгомжтой одоо нэг нэгсэнд одоо сургуулийн хүүхдийн одоо сурах хүчиг шиг анхан шатны одоо тэгээ дараа нь одоо дунд шатны тэгээ дээшээ явсан тийм бодын гүнхааны энэ тайлбаринууд байвал зүгээр юм болов уу гэж ингэж одоо боддгий. Тэгээ яг ерөнхийдөө бодын шашин гэдэг маань бол одоо ч гэсэн бидэнд бол маш их хэрэгцээтэй болчиход байгаа. Тийм зүйл. Өнөөдөр одоо нийгэм бол юугаар их одоо амьдрахад хэцүү болж байна хөхтэй зэрэг. Бурхан багшийн одоо айлдсан бол яхах аргагүй юм байна. Хүний дотоод сэтгэлийн л одоо эсвэлсээс одоо бидний зовлон чинь бий болсаа гэж. Бурханы шашныг бол дотоодын шашин гэж хэлдэг шүү дээ. Бусад бүгдийг нь бол одоо гадаадын шашин чарлба гэж ярьдаг тийм ээ. Чарлба гэдэг үгийг бол зарим одоо кино мөн янз бүрийн юм дээр хэлэх юм бол нэг тийм эвгүй хараалын үг шиг одоо бурхан шашны одоо бусад шашнаа одоо муулсан үг шиг тэгж тиймэрхүү донж маягтай гараад байдаг тийм ээ. Гэхдээ бол тэр нь бол тийм биш. Чарлба гэдэг бол яг хөөхдөө тэр гадаадтэй гэсэн. Аа бурхан шашныг бол намба гэдэг тэр нь бол дотоодын гэсэн. Тэгээ яагаад ингэж ялгаж байгаа юм бэ гэхдээ зэрэг бусад шашин онлууд ч гэсэн ялгаа байхгүй ерөөсөө энэ одоо ертөнцийн хүмүүсийг жаргаая гэж чи гарч ирсэн. Бүхэл хүмүүс одоо яавал энэ одоо энэ ертөнцийн дээр чинь бас нэг төгс жаргал бол алга байна шүү дээ тийм үү. Тэрийг бол маш ертөнцийн усууд ч мэдчилсэн одоо ч гэсэн бол ойлгомжтой л байгаа зүйл. Тэгээ мэдэж байсан учраас тэр үед бол эрдэмтэн дээдсүүд байж л байсан учраас бол эдгээр чинь яавал нэг төгс жаргалд энэ хүмүүсийг хүрэх вэ гэдэг арга замыг бол дандаа хайгаад байсан байна. Тэгээд хайгаад тэрийг бол дээр үеийн одоо лам одоо тэр усуудад яг ихэнх нь бол бас өөрөө энэ ертөнцийн одоо жаргалаас татгалзаад тэгээд даяан бясалгалыг хийгээд тодорхой хэмжээнд одоо хүрээд тэгээд нэг өөрийнхөө тэр оюун ухааны одоо чадварын төвшин нь бол маш одоо өндөр өсөв. Тэгээд тэр төвшингээр юм бол энэ хунлуудыг бол гаргаж ирж байна. Тэгэхдээ тэдгээр усууд явсаар аваад эцсийн эцэст бол юм ингэж хайсаар аваад тэгэд эцсийн одоо шалтгааны нуудаанда гадна талд нэг одоо бүтээгч эзэнч байдг юм уу туулын оюун санаач байдг юм уу заавал нэг юм дээр авч тавьж байсан байна. А гэтэл бол бурхан багш бол явсаар аваад бүгд бол өөрийнх нь сэтгэлээс болж байна. Сэтгэл дотор ч байж байгаа миний хилэн барьдаг алагчаалдаг туушширддаг тэгэл уур хилэн ус хонцон хүсэл тачаал хамгийн гол юм. Энэ юмнуудаас бол болж байна. Тийм учраас бол энэ одоо өөрийн сэтгэлд байж байгаа тэр муу сэтгэлүүд чинь бүр задлах юм бол 84,000 муу сэтгэл болох юм байна. Тэгээ энэ бүгдийг л одоо бүрэн байхгүй болгож байж хүн чинь сэтгэлнийг гэрхээр л гадна татчих гисэн. Угаасаа бүх юм одоо амгалан ачаргал одоо болно гэж. Ингиж бол бурхан багш бол айлдсан тийм ээ. Өнөөдөр ч гэсэн тэр сургаалуудад бүгд нь болоод байгаа. Бид нар бол яг ерөнхийдөө бүх юм бол одоо юу гэдгийг тийм ээ. Тэрнээс болоод энэс болоод ер нь бол хүн бол дандаа л
тэр өөрийнхөө одоо бодохгүй байгаа юмны шалтгааныг одоо гадагшаал заадаг. Гадагшаал бусдаас л хайдаг тийм ээ. Бусдаас ямар нэг юмас тэрнээс болоод ихчлээ. Энэс болоод ихчдэл. За өнөөдөр одоо миний толгой хөдлөө бараг юунаас болж гэдгийг юм уу? Айлс бол одоо гадна талаас тэнгэр мухаарсаас боллоо ч гэдгийг юм уу? Гадаа хүйтэн байснаас боллоо ч гэдгийг юм уу? Айлс бол энэ өөрөө халуун бүхчин байснаас боллоо ч гэдгийг юм уу? Ерөөсөө л бүхэл юмыг бол дандаа гадна талын нөхцөл шалтгаанаас хайдаг тийм ээ. Гадна талын яг хөө нөхцөл шалтгаанаас бидэн зовлон үүсч байгаа нь дүүсч байгаа л та тийм ээ. Тэгэхдээ тэр бүгдийн юм бол эцсийн одоо болохгүй юм нь юу вэ гэхдээ зэрэг хүний өөрийн одоо дотоод сэтгэлд байгаа. Энээс одоо болоод байна л гэж байгаа. Дотоод сэтгэлийн ариун байлга нь за бид нар бол одоо маш муу сэтгэлийг бол мууч вэ, сайнч вэ бүх сэтгэлийг маш удаан хугацаанд нь дадуулад ирсэн байгаа тийм ээ. За ихэвчлэн ер нь бол муу сэтгэлийг их сайн дадуулсан байгаа юм шиг санагдаад байна л та. Би өөр дөр анзаархад бол тэгэд энэ дадуулсан байгаа энэ зүйлийг чинь зөвхөн бурхны шинээр дамжуулаад одоо энэ дадлыг болоод тий сайн сайхан руу зөв одоо зөвлүүлнэ гэдэг бол бас хэцүү байгаа байхгүй тий яа тэгэхээр бусдаас одоо дүнгийн хамаарад байх би ингээл нийгэмд амьдарч байгаа учраас энэ нийгэмд нүгэлгүй энэ нийгэмд ариун сэтгэлээрээ яг ингээд шин үнчээр ингээд ганцаараа ингээд тууштай ганцаараа ч явах тий ингээд тууштай ингээд цагаанаараа яв цагаан мөртөө амьдрыг гэхэд хэцүү байгаад байна л та. Тэгэхээр яаж юу хүн дотоод сэтгэлтэйгээ өөртөө ажиллах вэ? Бяцлал цаавал хийх хэрэгтэй юу? Тэгээ энэ бол яг л зөвөр бясалгал гэдгийг бол хүмүүс бас өнөөдөр бас их сони сони ойлгодог болчих тийм ээ. Зарим одоо судлал бясалгал ихтэй зэрэг зөвхөн одоо нүдэ айнаад ч юм уу. Одоо зовд суугаад ч юм уу. Айдс бол айлын газар очиж хөл хориод ч юм уу. Тэгэл ямар нэгэн дасгал ялангуяа одоо амьсгалын хийгийн дасгалыг одоо хийж байгаа тэр төдийгөө бясалгал гэж үздэг ч юм уу. Гэх мэт янз бүрийн одоо энэ төрлийн төрөө зөндөл байна л да тийм. А тэгээд хамгийн гол юмны үхтэй зэрэг бол өөрийнхөө сэтгэл тони хэлснээр одоо төрөүний одоо дадуулах. А тэгэхээр юуг дадуулах юм бэ гэхтэй зэрэг бол зөв ухаарлыг л дадуулах. Бид нар юмс үзэгдлийнхаа мөн чанарыг нь саавлах хэрэгтэй. Тэг өнөөдөр нэг юмд одоо бүхэндэж байвал тэг нэг юмд шунж байвал өөрийн тэр одоо шунж байгаа юм маань бол ямар мөн чанартай хэлдэл. Тэг шунсан сэтгэл маань өөрөө ямар мөн чанартай хэлдэл. Тэг тэдгэрийн сайн одоо ойлгох хэрэгтэй. Тэгэхээр зэрэг бол яг бүх хүмүүсийг одоо бурхны шашинтан болгоно гэдэг үл хэцүү юм. Тэгэхдээ бурхны шашин маань өөрөө бурхны шашинтан болооч ээ гэж одоо толгодог ийм сургаал бол биш. Тэгээ ямарваа нэгэн хүн бол зөвхөн одоо бурхны шашны одоо энэ лам хураг болгоч байдаг юм уу, тахил өргөгч байдаг юм уу? Ян зүрийн тийм зан үйлмүүдийг бол заавал хийх шаардлага байхгүй. Зүгээр л хүн болгонд одоо сайн сайхан амьдрах. Тэ мэ ямар ч одоо улс оромд бол одоо хүний амьд хорох бол хориотой тийм ээ. А хулгай хийх бол болохгүй. Худлаа айлх бол болохгүй. Тэгтээ зэрэг бол хэдийгээр одоо гадна талаас хуйлаар энийг одоо худлаа хийвэл одоо тэгин тийм ээ. Хулгай хийвэл одоо чи одоо хуйлттай ч гэдэг юм хүний амь хороо бол чамайг одоо шором тийм ялтай ч гэдэг юм ингээд хуйлаар гадна талаас нь ингээд хорцсон байгаа ч гэсэн а ийн юмнууд нь бол гадна талаас нь хуйлаар одоо хичнээн чанга хуйлаар хорлоо ч гэсэн тэр юм бол байхгүй болтгоо. А бас багасч өгнөг бол бас хэцүү л байж байгаа. Улам л одоо жил болгон тийм гэм тэргийн тогслоо ч гэдэг юм ингээд янз бүрийн үзүүлэлтүүд гараад. А тэгтээ а яавал одоо хамгийн ер нь найдвартай арай жоохон гайгүй болох вэ гэхдээ зэрэг бол хүн дотоод сэтгэлэл дотоод сэтгэлээсээ бас нэг би ингэж болохгүй гэсэн нэг тийм итгэл найдвар хамгийн наадтал нь бол нэг тийм итгэл байх. А сүсэг бишрэл ч юм уу тийм байх хэвээр. А тэгээд бүр цаашлаад бол юмний одоо мөн чанарыг ухаарсан тийм байх хэвээр. Тийм учраас Монголын одоо дээдс тэр одоо мундаг их хаадууч нь бол энэ одоо шашин төр хосолсон тийм хос ёсны сургаал гэдгийг баримтлж байсан. Тийм төрийн одоо ёсоор бол гаднаас нь засна. Аа номын одоо энэ хуйлаар бол дотроос нь засна гэж. Төрийн хуйлаар бол гаднаас нь засна, номын хуйлаар бол дотроос нь засна гэж. Ингиж энэ одоо хүн хоёр дотоод сэтгэл энэ хоёроос бол юм байсан байл. Тийм учраас өнөөдөр шинэ тухайн хичнээн одоо хөгжсөн ч гэсэн тэр одоо христийн шашны юу гэдэг ертөнцийн эзэн байдаг гэдэг янз бүрийн юм бол одоо бүр одоо эрдэнэтийн мэрэгдийн одоо дээд төвшөнд очиод түрээд очиход бол бас л үнэхээр л одоо үгээс шинжлэх ухаанаар үгээсэгдсэн шиг бол тийм л асуудал байх нь л. Гэхдээ тэрийг л одоо олон түмэнд бол ертөнцийн эзэн байхгүй шинжлэх ухаан ингээд үгээсэгдсэн ч гэдэг юм уу. Одоо нөгөө нэг Библиэлдэр бол байсан он цаг хугацаа бүх юм ингээд үгээсэгдсэн ч гэдэг юм уу. Тэрийг заавал олон түмэнд зарлаж тэр одоо олон хүмүүсийн сүсэг бишрэлийг тех шаардлага байдгүй. Ягаад гэвэл хөтэ зэрэг бол тэр улсуудын тэрний сүсэг бишрэл чинь бас зарим юмдаа хэрэгтэй. Ягаад гэвэл тэр ихэнх улсууд чинь тэр ертөнцийн эзэн гэдэгт итгэцсэн. Тэгээ би одоо муу явах юм бол ингээд би одоо дараа нь бол муу юм төрүн шүү. Тэ мэ? Сайн явах юм бол би ингээд одоо сайн сайхан газар одоо очих шүү гэдэг юм.
нэг тийм юм та. Тэр одоо муу явах тэр сайн явах тэр цаатын тэр одоо юм нь болохоо зэрэг бол ямарваа нэгэн одоо хэл хахуул эрх мэдл энэ ертөнцийн нөгөө нэг тийм юм аар бол гоорах боломжгүй тийм зүйл байдаг учраас тэр бишрэл чинь сүсгийн бишрэл чинь тэр үдэс санаач хамгийн тууштай юм бичдэг. Ямар ч юм аар няцаагдчихгүй нэгсэн до. На тийм учраас бол тэрийг заавал олон түмэнд үгүй хэлэх шаардлага байхгүй. А гэтэл бол бурхны одоо шашин бол яаж байна вэ хөтэ зэрэг бол харин ч шинжлэх ухааны одоо юм ингээд улам нээгдэх тусам зарим нь бол батлаг одоо батлагтаад ингээд байна. Бараг тэрнтэй ингээд зэрэгцээд ингээд явчих чинь ингээд болохоор гэж. Тиймээс бол бидэнд бол бүр л одоо их амар. Тэгээд дотроон бол яах вэ хөтэ зэрэг бол бид нар тэр одоо гүн бодын шашныхаа хамгийн наад зах нь бол сүсэг бишрэл юм байна. За тэгээд цаашаагаан тэр гүн гүнзгий утас санаад учир утхыг ингээд ойлгоод тэр хоосон чанар хэтрийг ингээд ойлгосноор бол яах вэ хөтэ зэрэг өөрийнхөө сэтгэлийг бид нар ингээд засаа явчих. Хамгийн наад зах нь хойд урд насанд хүн одоо итгэцэн байх юм бол хүн одоо дараа төрөлдөө яах вэ гэдэг үхээд одоо дараа ямар төрөл авах вэ гэдэг бол тэр бол мөнгө төгрөгөөр одоо шийдэх ч юм уу эрх мэдлээр шийдэх ч юм уу танил талаар шийдэх ямар ч асуудал биш. Энд бол ганцхан цэвэр юу явах вэ гэдэг тэр байгалийн өөрийнх нь одоо нэг ертөнцийн жамд үйлчлэн шүү дээ. Тэгээд ертөнцийн жам үйлчлэхээр ямар одоо жам байна вэ гэдэг зэрэг бол бурхан шашны үүднээс тайлбарлах та ямар үйл хийсэн тэргээр болно л гэдэг. Тэгэхээр л бид нар бол дараа төрөлдөө одоо сайн сайхан төрөлд очих юм бол заавал сайн үйл хийцэн муу үйлээ одоо аль болохоор багсагдсан ч юм уу тэрний эрхэнд орохооргүй байх нь шаардлагатай болж байна. Тэхийн тулд бид нар яг хөөхтэй зэрэг бол муу үйл хийхгүй сайхан зөв амьдрах. Тим хэрэг надж байгаа танд ч байгаа бүх хүнд л уг нь бол зайшгүй. Тэр ихдгээл одоо хон ямаач байх юм уу мал атгаас амтнд хүртэл байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол ганцхан яг хөөхтэй шачин шүт гэсэн тим одоо хэлбэрүүд ерөөсөө биш. Энийг бол та нар ингээд одоо ертөнцийн өөрийнх нь одоо зүй тогтол жамыг ойлгооч л гэж. Шашин гэдэг бол зарим ер нь бол яг социализмэд бид нараас маш буруугаар ойлгож байсан. Шашин гэдгийг бол маш буруугаар ойлгож ирсэн. Тэгээ шашин гэдэг бол өөрөө шасана гэсэн үг л дээ. Шасана гэдэг маань яг хөөхтэй зэрэг бол мэдүүлэх л гэсэн үг. Тэгээ юуг мэдүүлэх гэдэг юм бэ хөөхтэй зэрэг ертөнцийн зүй тогтол. Зөвхөн гадна талын одоо байгалийн үзэгдэл төдий биш. Ер нь энэ хүний одоо дотоод сэтгэл хүн одоо оюун ухаан гэдэг чинь юу юм хаанаас ирсэн дараа нь хаашаа явах юм тийм ээ аа тэгээд ингээд хязгааргүй үржилэхтэй сайн муу төрлийг авахтаа ямар зүй тогтлоор ямар хүчин тэрэнд нөлөөлж байдгийг тэр бүх зүй тогтлыг тайлбарлах ухаан байхгүй энийг тайлбарлахыг л хичээж байгаа тийм л байна тэгээд тэр бол яг зөвөр бүх шашинд өөр өөр хаан тайлбарыг зөвлөх юм л дээ тийм ээ тэрэн дундаасаа бурхны шашин бол ийм одоо утга учиртай үүлийн үр гэдэг юм чинь үйлчлэнэ бид өнөөдөр нэг ингээд хүн баярлуулад тэрэндээ өөрөө одоо баясаж байх чинь тэр баясаж байгаа тэр хүн нэг одоо нэг хүний нэг одоо нэг үйлдэл хичээл зүтгэл чинь эргээд өөрийнхөө сэтгэлд бас нэг дадал болоод хэвшил болоод ингээд үйлдэж байдаг. Хүн одоо багаас нь ингээд хөөхд ингээд юм өгдөг одоо найз миний хүү одоо энийг найзтай өг энийг одоо тэрэндээ өгч гэдэг юм ингээд хүнд юм өгүүлээ сургачих юм уу тэр хүүхэд ингээд аянда тэр нь дадаал ингээд сүулдэ нэг сэтгэлд нь гэсэн энийг тэрэнд өгч гэсэн ч гэдэг юм уу жоохон өглөх зурч. Тэгээ багаас нь тэр хүүхдийг харамт сургачих юм бол тэгэл тэр сэтгэл тэр нэг ингээ харамлдаг юм чигээ татаал явчихна. Тэр шиг л хүний одоо энэ насанд хийсэн сайн муу бүх одоо үйлөө чинь дандаа нэг сэтгэлээс хамаарч байдаг учраас тэр сэтэл нь ингээл үлдэж байхад тэр сэтэл чинь тэр хийсэн үйл чинь эргээл нэг өөрийнх нь сэтгэлд бас нэг юм ингээ нэг одоо юм ул мөрөө өгдөг л гэсэн. Нэг гадал зуршлаа өгдөг л гэсэн. Тэгээ эргээд одоо өөхийн цаг чинь тэр чинь буцаад сэтгэл дээр байгаа тэр юмнууд чинь бол мөн тэрнтэй ижил төрсний одоо шуналж байдаг юм уу ямар нэгэн одоо тэр үйлийг хийхдээ ямар сэтэл төрж байсан тэрнтэй ижил хэмжээний сэт хамгийн их датсан сэтгэл чинь одоо тэр үед төрөөл тэгээ тэр чинь нөгөө нэг хийсэн үйлүүдэд ингээд сэргээгээл тэгээ тэрнийхээ эрхээр тийм үйл ав явчнаа л гэх. Тиймээс бол тэгээд энэ одоо үйлийн үр гэдээ яриад байгаа бол ерөөсөө нэг хүмүүсийг одоо бурхан шашин шүтүүлэхийн төлөө ч юм уу ингээд зохиосон аль эсвэл одоо өөрснийхөө үгэнд оруулах гэсэн өөрсөндөө мөргөд сөгдүүлээд өргөд бас хамаг юм авахгүйсэн тийм санаа бол ерөөсөө биш. Тэр биш гэдэг нь юугаар нотлогдж байна вөхөрө бурхан багш өөрөө болвол ерөөсөө бүхэл насаараан болвол даяанчин байдлаар гэсэн. Бурхан багш өөртөө гэр орон байгаа. Өөртөө сайхан өндөр одоо хаосч гэдэг юм орд харш бариагүй. Тэр үгтгэл бурхан багш өөртөө одоо тийм одоо мундаг гоё торгон хутс өмсөөгүй чихэндээ юм зүгээгүй бурхан багш те. Толгойдоо одоо тэр үгтлийг малгайч одоо өмсөөгүй. Тэгээ дандаа одоо хөл нүцгэн яваал ингэж ирсэн. Тэгээ бурхан багш тэр үе зүсгэлээл одоо юм өргөөл орд харш бариад өгөхөл одоо зөндөөл одоо өглөгийн хэсэн байсан баг. Гэвч бурхан багш тэндээс өгөөч аваа.
эндхийн одоо бусад лам нар ч гэсэн ялгаагүй тийм үү. За тэгээ төвд Монголын халуун хөөтэн сэрүүн одоо 2030 асуулууд яг ингээд дацсан хийд байшин байшин барих шаардлага гарсан л байна тийм үү. Тэгтэл одоо 1937 онд ч богд таанд одоо ордонтой бусад бүх одоо хүрээнд бол олон лам нар ордонтой байгаагүй бүгдээрээ л одоо эсгий гэртээ. Тэгэл энд нэг хүрээнд нэг хашаанд нэг одоо нэг модон байш тууны нэг модон байшин байвал байгаад тэгэл байжсэн. Тийм л одоо тэргээрэл тэр одоо энэ тэрийг хийж байсан улсууд нь өөрсдөө тийм сонирхол байгаагүй. Яагаад вэ? Яагаад сонирхол байгаа хүн бэ гэхэд өөрснөө өөрсдийн тэр юмд үнэн сэтгэлээс итгэдэг байсан учраас. Тийм ч учраас монголчууд бол 37 онд одоо Манчар утгах тийм одоо айлдвар байгаа шүү дээ тийм ээ. Манчар утгах тууж байгаасан мэт тамгийн суу захисан гэдэг. Тэгээ бид нар бол яг вэ одоо энэ одоо бидний одоо зүтгэж зорж явсан одоо 1911 оноос хойш ингээд зорсон юм уу гэхээр Монгол улсын тусгаар тогтнол юм аа. Тийм ээ. Одоо бол ингээд одоо их олон одоо их гүрнүүдийн дунд бол Монгол ороо ингээд тэцүү болчлоо. Тийм учраас бид нар бол яг иргэний одоо ингээд дээр юм бол гарахгүй. Тэгээ бид нар зүгээр одоо хэрэгэ хүлээгээд ингээд одоо амнаас одоо шашнаа өгөөд Монголынхон тусгаар тогтнолыг аврая л гэсэн. Тэгээ чи бол энэ одоо анх дээр одоо 1911 оноос ингээд явж байсан бүх процессыг мэдэх одоо ганц хүн бол одоо чи байна. Тийм учраас чи бол Монгол улсаа тусгаар тогтнолыг л яаж ийгээд авч үл дээрээ гэж. Тэгж одоо захиал тэгэл өөрснөө бүгд бол амиа өгөөл. Тэг хүний амнаас гэдэг чинь бас тийм амар хэд биш шүү дээ тийм ээ. Хүн чи урууж болно амнаасныхаа төлөө одоо янз бүр болж болно. Тэг тэр олон одоо 30 хэдэн мянган одоо лам нарыг л одоо буудан алсан гэдэг гоо шүү дээ тийм ээ. Тэр одоо 30 хэдэн мянган лам нарыг чи ард тал төчнөө олон шавьна байсан. Тэдний бүгдээрээ тэр одоо нутгийн одоо ард түмэн чинь бүгд л тэр одоо дээдс багш нартай бол бодох товилгаад одоо шүтэд залбирдаг байсан. Бүгд л нэгэн зэрэг л одоо хүрцээтгэж хамаагүй бариа босоод гисэн бол Монгол иргэний танд дэгдээ тэгэл Монгол улс гэдэг одоо тэр тухайн үед бол монголчууд буу завсыг нэх байгаагүй тийм ээ. Улаан орсууд бол одоо буу завсыг бүхэнтэй байж байсан. Тэгэл Монгол улс гүрэн гэдэг бол байхгүй болчихж байсан юм билээ. Тийм учраас бол ерөөсө тэр ирээдүйн хойчийг одоо бодоод өнөөдрийн биднийг бодоод тэр улсууд бол амиан төлөөссөн. Шашнаа шашнаач гэсэн одоо ингээд төлөөссөн. Тийм л байгаа юм даа. Тэгээд тэр чинь бол гол нь юунд одоо зорж байна хөхтэй дэрэг болоод амьтны тусад байдаг. Бурхны шашин болоод бурхан багш бол хамгийн амьтны тусын төлөөд хамгийн амьтны сайн сайхны төлөөд номоо номлсон. Болохоос ш өөрөө одоо алдар нэртэй болох гэж өөрөө одоо хаан болох гэх юм байгааг угаас өөр хааны үү байж байгаа хамгийн маяа явсан шүү дээ. Тэгтээ зэрэг бол тэр одоо дээдс лам нар бол бүгдээрээ л өөрснөө бол бүгдээ одоо хотх туйлгаадууд нь төрөл бүгдээрээ л одоо юмтай тийм л одоо байсан. Тэгээ тэр бүгдийг аяад өөрснөө амин насаач гэсэн одоо ирээдүйн хашаа төлөө зориглаад ингээд одоо өнгөрсөн. Тэгэхээр энэ бол бурхны шашин бол сайн сайхны төлөө амьтны сайн сайхны төлөө байдаг юм аа гэдгийг бол гэрчлэл явцсан. Төрөө ярианы ихэнх тус гарч ийл л да. Шашин төрийг хослуулдаг гэсэн ингээд хос одоо хос үүтэй. Тэ хос шашны сургаалтаа гэдэг. Яг өнөөдөр Тарчинбол татсан энэ шунлай багшийн хувьд асуумар санагдчихээн тэ. Өнөөдөр Монголын төрд ер нь за бурхны шашин. За ер нь шашин хэр нөлөөтэй байна вэ? Тэ яг төрд бол шашин бол нэг нөлөөтэй биш байна л гэж би ойлгож байна. Та яг хөө төрийн одоо төшөөдч байдг юм уу янз бүрийн улсууд бол өөр өөрсний нэг одоо шүтдэг ламтай багштай тэндээ очиад тэгээд заслам хийлгээр ном гөрм ушуулаад явдаг байх л та тийм ээ. Гэхдээ тэдгэрийн одоо шашин шүтгтэр байдал нь төр бол маш мухар сэсгийн хэмжээнд байна л гэж байна. Тэг ягаад хөхтэй зэрэг л өөрснөл одоо эрх мэдлээ хамгаалах ялангуяа одоо сонгол болохоор бүгдээрээ одоо нэг энэ тэнгээр л ил даалд одоо лам нар дээр л ахваад ирдэг тэгээд одоо тийм ч одоо ном сонин одоо уншаарай тэгээрээ ингээрээ гэл тэгэл бодуу цаагаран бас нэг бөөдөр ч гэсэн давж очдгийл юм шиг байлаа. Тэгэл тэр тусаж магадгүй, энэ тусаж магадгүй. Тэгээ бүгдээрэнд нь л одоо тусаж магадгүй л ерөөсөө өөрийнх нь тэр их хурл дэвшигтэл одоо тус болж магадгүй л бүхэл юм дээр очиход зарим нь гадаад дотоод руу хүртэл яваад очихны олон дондроо ном сонгох шиглаад ингэж явчихлаа. Тэг яг тэр бол ном болох уугүй юу гэдэг нь бас хэцүү үү. Бурхны шашны ном болох уугүй юу гэдэг чинь бол тухайн одоо яг уншуулж байгаа хүн хэн нэгэнд одоо хорлолгүйгээр амьтны тусын тулд ч юм уу гэж одоо бодсон сэтгэлээр наан одоо уншиж байгаа лам нарын ч гэсэн дан одоо бодис сэтгэлийг одоо үүсгэж тэгээ яг өөрөө бодис одоо биш ч гэсэн яг тухайн үед юм бол атгина цахныг санжаач хойдонго уншаад тэгээд бодис сэтгэлийг үүсгээд тэгээд өөрсдөө бас тэр бурхныхаа одоо ямар одоо зан үйл хийх гэж байна тийм ээ ихэнх зан үйлийг л бид нар ер нь ялангуяа манай гэлгэн шашны хүмүүс ихэнх зан үйлийг л ямдгын одоо үүдээс үүддэг тэгэхээр ямдгынхаа одоо лайрингийн ям гэж байдаг тэгээд ямдгын үүднээс тухайн одоо зан үйлийг хийхэд зөвшөөрөгдсөн тийм одоо хийхийн тулд бол
зох хэмжээний одоо хамгийн доод тал нь бол одоо 21 хоногийн ч юм уу тийм одоо бясалгалд суух хэрэгтэй гэдэг л дээ. Бясалгалд суух гэдэг тарины одоо тоолч тодорхой нэгэн тоонд нь хүрэхсэн тийм байх хэрэгтэй. Тэгж вэ тэр зан үйлийг одоо хийдэг. Гэтэл бол одоо лам хоорууд нь ч гэсэн тэр одоо бясалгал бүтээлээ одоо хийдэгийг тэрийг нэг бодохгүй. Ушигун шиг л нэг одоо хэдэн уншид сураад тэгэл хэдэн одоо гүрэн ном заслын ном цуглуулаад тэгэл тэрийг одоо ушихан айл унарт уншиж өгөөд ингээд ингээд явчихж байгаа. Тэгээ энэ бүгд дээр бол яг хөөхлээр ямар нэгэн одоо төрийн хараа хяналт ч юм уу. Ер нь бол төр бол одоо энэ бодны шашин бол Монголын монголчуудын одоо соёл иргэншил өв боломжил маш их шингэсэн шашаа. Тэгээ монголчууд цаашдаа одоо монголоороо бай. Тэгээ ер нь бол өнөөдөр дэлхийн нийтдээс хоцрохгүй бай гэх юм бол яа харахгүй нэ одоо энэ бодны шашинд анхаарах хэрэгтэй. Яг хүмүүсийн бодны шашинд юм болдгоо маа гэхэд бол бодны шашнаа өөрийг нь бол бас жоохон одоо анхаарах юм. Тэгэхдээ анхаарахтаа зүгээр нэг гадна талд нэг байшин барилга барих нь суур бариад өөх биш. Тотоод энэ одоо өөрийнх нь тэр одоо судалгаа. Тэгээд бодын шашны тэр одоо сургалт тэр юм дээр анхаарах хэрэгтэй. Өнөөдөр бодын шашны сургалтыг бол хаана одоо авч явж байгаа нөхдөд тэр өмд тэнхтэй байгаа. Далайн өвшин одоо цагаачлалын засгийн газрын хүчээр өмд тэнхтэй одоо оршин тогтнож байгаа. Тэр хэдэн тацсангууд Монголын одоо шашны сургалтыг авч явж байна. Тийшээгээ монголчууд явчих сурж байна. А тэрний оронд энэ Монголдоо одоо яаж сурах вэ? Жишээлх юм бол одоо энэ дашаамд тац гэсэн сургууль шүү дээ тийм ээ. Тэгэд энэ одоо сургууль тусгайлсан одоо нэг тийм одоо програм ч юм айл эсвэл бидний ямар нэгэн хөтөлбөрийг ингээд судалж авч үзээд тэгээ эн чинь бол гвшийн дамжаа, гавжийн дамжаа энэ төр бол бариад байгаа. Эрдмийн цол хамгаалаад байгаа. Тэгсэн мөртлөө тэр нь тэрийг нь одоо бол альч газар очисон тэгэл гвш гавж гэл явж л байгаа. Тэгсэн мөртлөө тэрийг нь бол усаас ямар нэгэн одоо индексчүүд гэвгүй ч тийм их юм бол ерөөсөй байхгүй. Тэгэхээр зэрэг бол бодны шашинд анхаарна гэдэг бол өөрийнхөө дээр одоо сургалт ялангуяа тэр мөн чанар руу нөлөөх одоо анхаарах хэрэгтэй тийм ээ. Гадны талын хэлбэр төдийг нь их өөрчлөх юм бол бараг шашинч бараг өөрөө буруу юм руу одоо явчих магадгүй. Тийм бол гэж юм шиг. Гэвш одоо гавж агарамп гэл эдгэр одоо хэрэгм цал хэрэгмүүд байна л та тий. Тэгэхээр би эднэрийн талаар бас товчгоон танаас асуугаад нэвтрүүлгээ ер нь өндрлээ гэж бодож байна. Яг ямар ялгаатай юм бэ? За бидний нэг мэдхгүй мөртлөн гэсэн гівш ч юм уу, гавч ч юм уу, агарамп гэл хэлчихээр талаада бүр ингэ бүхнээс илүү юм шиг боддог. А гэтэл тэднэр нь яг бус талаараасаа яугаар ялгаатай юм бэ гэдэг талаараа судалж мэдхгүй байна л та. Тэгэхээр та энэ талаар нэг товчгоо хэлээд. Тэгэхээр эдгэр бол эрдмийн цол юм. Тийм ээ. Яг хэрэгэн бол одоо биш. Тийм ээ. Албан тушаал биш. Эрдмийн цол юм одоо доктор, профессор, одоо магистр, докторант гэх шиг л ерэн шиг юм тийм ээ. Гэвш гэдэг бол буйны садан гэсэн үг. Нэгэсэн доо одоо хүнд бурхны шашныг одоо заах эрх бүхий гэсэн үг. Тэгэхээр одооныхоор бол бакалавр шиг юм одоо. Тэг гавж гэдгийг бол ер нь одоо шин тухааны доктортой бол дүүцнэ л гэж байна. Сапын доктортой ч юм уу дүүцнэ л гэж байна. Аа тэг аграм гэдэг бол тэр одоо гавжийн үдсэн тэр содрын ёсны судалгаан дээрээс а нууц тарины гүн ухааныг нэмж одоо судлаад тэгээд одоо авдаг юм одоо цол юм байнамаа. Тэгэхээр эдгээр цолыг бол авсан одоо усууд бол цох хэмжээний одоо сургалт нь ялангуяа одоо энэ манай дашимл татсан бол 9 жил ном үзээд 9 жилийн одоо сургалтыг одоо дүүргээд тэгээд гэвшийн цолыг тий 2 хэсгийг одоо үзээд тэгээд эхний 2 одоо хэсгийг үзээд тэгээд гэвш цолыг бол хамгаалдаг юм. А 5 ботон дуусгасан хойно бол гавжийн дамжаа барих эрхтэй болдог гэж бид ярьсан тийм ээ. А тэгээд энэ гавжийн дамжааг барьтсан ч юм уу адис бол 5 ботыг дуусгацсан хүн гавж бариагүй ч байсан хамаагүй. Одоо энэ нууц тарины одоо гүн ухааныг судлаад тэгээд бас тодорхой хэмжээнд одоо дамжаа бариад энэ цолыг бол хамгаалах юм бол аграм цолыг одоо олгодог. Ийм л одоо шүү дээ. Би ган төмөр гавжтай ухаарах нэвтрүүлгийг хийнэ гэд сошиал ертөнцид бичсэн. Тэгэхэд хүмүүс энэ талаар нэг асуугаад өгөөч ээ гэдэг нүсгэтэй хэлсэн. Тэгээд би энэ асуултыг асуухгүй өнгөрч босохгүй юмаа. Сүлд сүнс гэж ялгаатай юу? Сүлдээ дуудуулна, сүнсээ дуудуулна гэдгээ. Сүнсээ дуудуулна одоо сүнсээ дуудуулна гэхээр сүнс би хоёр саллаа болоод энэ чи үхэж байгаа. Одоо тийм бидний хэлээр бол үхэл шүү дээ тийм. Тэр ер нь сүлд сүнсний талаар та бас нэг тавчхан хэлээд өнгөрч. Тийм энэ бол зөвлөдөө. Сүлд сүнс гэдэг хоёр уушаа л өөр ойлголт. Сүнс гэдэг бол ерөөсөө хүний энэ 5 метр хүйдгээ сэтгэлтэй нийлээ 6 метр хүй ухамсарыг хэлж байгаа. Энэ ухамсарыг бол ер бид сүнс гэдэг тийм. Хүний сүнс одоо биенээс гарах юм бол яг л төрөний хэлдэг шиг бүх одоо сүнс биенээс гарах юм бол тэр хүн одоо би ам би хоёр одоо салаа тэгээ тэр үхнэ л гэсэн. За сүлд гэдэг бол хүний өөрийнх нь нэг тийм одоо яг ухамсарч биш
тэгтээ яг материч биш нэг тийм зүйл юм да. Ягаад гэвэл хүний одоо нүүр сарын дээр ч гэсэн нэг одоо толио байдаг тийм үү? Одоо нэг сарын тунгалаг нүднийх нь харц марц нь хүний нэг нүдний гал дээр гэж ярьдаг тийм. Тиймэрхүү нэг ингээд нэг зүйлүүд байдаг. Заримдаа нэг зарим хүнийх нь нүднийх нь гал нь одоо байхгүй болсон юм шиг, нүрийнх нь толио нь ингээд байхгүй болоо нэг зэхэд таацсан юм шиг. Зүуд нойр нь эвгүйцээ, зүуд мүүдэндээ өөрийгөө хажуу талаас нь холоос харж байгаа мэт нэг зүудтэй ч байдаг юм уу? Айд эсвэл зүудэндээ толинд өөрийгөө харж байгаа нэг зүудлэгч байдаг юм уу? Ян зүрийн байдлаар тэгээд нэг ингээд нэг үйлс үйлс нь өгтөө нэг үтчихгүй нэг сүр сүлд нь ядсан гэж ярьдаг шүү дээ. Тиймэрхүү маягийн байдал ирдэг. А тэр үед нь бол сүлдэн зайлжээ гэж үзээд. Тэгээд тэр сүлдийг дуудах зам үйл байдаг. Тэгээд тэрийг одоо ингээд дуудаад ингээд нэг өсөнд орчин үеийн хэллэгээр болоо тэр хүний нэг зарим одоо энэ сайн энерги нь бол ингээд байхгүй болсон. А тэгээд тэр зам үйлийг хийж байгаа нуудын гэсэн дээр энерги сэргээх зам үйл маяг юм шүү. Тэгээд тэр хүний одоо ингээд тэр нэг чигтэй зэрэг бол аянда ингээд тарамаарааны агаараад үтүүд нь жоохон очоодраад гайг болоод ирлээ. Тий, тэгээд их юм бол тэгээ нэг жоохон зүйл тиймэрэн сэргээд тэгээд ажил үйлсэн ч магадгүй сайн бүтэхч байдаг юм уу нэг. Тиймэрхүү зүйл байдаг юм л гэж. Тэгээ энийг бол бас тэр сүлд мүлд гэдэг ялангуяа зурхаан юм дээр гардаг юм л да. Ягхон бодлын гүн хаан дээр бол нэг дэлгэрэнгүй гарахгүй. Тэгээд одоо шийд мэдчих шиг сүлдчих шиг олон юм байж дээ. Тэгээд тэрийг бол зарим нь одоо наривчлан одоо судлахад бас жоохон бэрхшээлтэй. А мөн чанар энэ төр нь бас тодорхой гаргасан тийм ном тохиолд энэ төр бас ховор тийм л байдаг. Аа. За баярлалаа. Тэгэхээр танд аз жаргал эрүүл инхийг хүсье. Буян ариун байх болтугай ганд. За баярлалаа. За ухаархан нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар маань Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлэн хийдэс та бүхэн төрлөө. Тэгэхээр ухаархан нэвтрүүлэгтээ үргэлж хамттай байдаг зөсөгтэй олон та бүхэндээ шин сэтгэлээсээ баярлалаа. Та бүхэндээ эрүүл инхийг хүсье. Дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай үзэгчтэй.